Барилгын зураг төслийн анхдагч ууган компаниудын нэг Ичил компаниг барилга 2016 Media Expo төсөл энэ удаад онцлог өргөж байна. Ичил компани нь барилгын зургийн төр институт хэлбэрээр үйл ажиллагаа явуулж байгаа. Зах зээлийн нэгэн шилжилт хувийн хөвчл болсон цагаас өнөө хүртэл тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байгаа туршлагатай цөөн компаниудын нэг юм. Манай компани болохоор 1991 онд үүсэн байгуулагдсан. Яг Ичил гэдэг нэрээр бол яг 92 оноос бүртгэгдсэн байгаа шинжилгээтэн бүртгэгдсэн. Тус компанийн барилгын салбарт барилгын зөвлөх үйлчилгээ, төслийн менежмент, хяналт, барилга угсралтын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг Special Project компанийг 2014 онд байгуулжээ. Зураг төслийн 600 гаруй компаниас барилгын иж бүрэн зураг төсөл боловсруулдгаараа Ичил бусдаас ялгарна. Манай компани угшил бол одоо өнгөрсөн нийгмийн үед одоо Монгол орны бол нийт одоо барилга хот төлөвийн зураг төслийг босруулдаг эрдэм шинжилгээний ажлуудыг хийдэг судалгаа шинжилгээ тэгээ бүхэл барилгатай холбоотой одоо зураг төсөл судалгаа хийдэг юм томоохон байгууллага байсан. Энэ бол улсын барилгын зургийн төв институт. Энэ байгууллагаас бидний угшилтаа гэж боддог. Миний хувьд яг манай аав манай архитектор. За би бас аавынхаа мэрэгжлийг өвлөж бас архитектор мэрэгжлэр төгссөн байгаа. Аавынхаа компанид бол одоо нэгдүгээр курст орохоос ахгуулаад бас ажилтнаа тусалж өрхөө мэдээг дэвшлүүлж тэгж ажилласан. Барилгын иж бүрэн зураг төслийн 20 орчим компаниудаас Ичил компани мэрэгжлийн архитектор, инженер техникийн нийт 30 гаруй ажилчдтай буюу томоохон бүтцтэйгээр оршин тогтнож байна. Мөн тус компанитай амьдралаа холбосон 60 гаруй инженер техникийн ажилтан төрөн гарч тус тусын чиглэлээр үйл ажиллагаа эрхэлж байна. Манайх барилгын зураг төслийн бүх мэрэгжлийн хүмүүстэй одоогоор хөсөрлийн инженер техникийн ажилтнуудаа оруулаад 30 гаруй хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. Үүнээс зөвлөх архитектор инженер 4, мэрэгжсэн архитектор инженер 3 хүн бий. Ер нь бол дийлэнх хувийг 23-29 насны залуучууд эзэлдэг. Нийгмийн хариуцлага дээр анхаарч хөгжлийн бэрхшээлтэй 2 хүнийг ажлын байраар хангаж байна. Мэрэгжлийн сургуулаа төгсөөд манайхаас ажил мэрэгжлийн гараагаа эхэлсэн одоо тусдаа төрийн байгууллагат болон хувийн байгууллагат ажиллаж байгаа 20 гаруй залуучууд бий. Өөрөөр хэлбэл ичлэлтэй ажил мэргэжилтэй мэрэгчлэрээ холбоотой нийтдээ 60 гаруй архитектор инженерүүд улс орныхоо бүтээн байгуулалтанд хувь нэмрээ оруулж явна. Зөвхөн дизайнлог бус мэрэгжлийн үднээс барилгын зураг төслийг гүйцэтгэх, эдийн засгийн хувьд өргөжтэй байлгах, барилгын хэрэглэгчдэд таатай орчныг бүрдүүлэх, захиалагчдын хөрөнгийг хамгийн ашигтай байдлаар шийдсэн архитекторын бүтээл гаргах нь тэдний ажлын үнэт зүйлсийн нэг юм. Альва барилгын зураг төслийг гаргахад олгогдсон зай талбайг оновчтой ашиглан тухайн байгууллагын захиалагч хэрэглэгчдэд тав тухтай орчин нөхцөлийг бүрдүүлж өгөх нь архитекторуудын ажлын нэг чухал хэсэг юм. Миний хувьд 2010 онд урлагийн дээд сургуулийг төгсч Ичил компанид ажил хөдөлмөрийн хараг архитектор мэрэгчлэр эхэлсэн. Тухайн үед захиалагчид санхүүгийн боломж тухайн төсвийн хөрөнгө оруулалтаас хамаарч одоо зөвхөн төлөвлөлт тэрний үр ашигтай байдалд тааруулж одоо хийдэг гэсэн бол одоо орчин үеийн архитектурын шинжлэх ухаан талаас хүмүүс илүү их ойлголттой тэрний дүр төрх гадна талын үзмж аль алиг нь одоо гооцын талаас нь их хүмүүс сонирхож одоо захиалагчид хүсэлт гаргаж одоо бидэнд ирүүлдэг болсон. Тэрэн дээр тулгуурлан бидний цаашдын одоо ажлын олд амжилт маань улам чадварчиж одоо бидний бүтээл төрөл илүү их амжилтыг одоо гаргаж байна. Дунджаар нэг барилгын зураг төслийн гүйцэтгэх хугацаа 2 сар орчим үргэлжилдэг байна. Зарим тохиолдолд түүнээс ч илүү хугацаа зарцуулж чанартай мэрэгжлийн төвчний зураг гардаг байна. Архитектор хүн барилгын зураг төсөл гүйцэтгэхдээ хамгийн түрүүнд захиалагчтайгаа барилгын авар хэмжээг тогтоохоос ажил эхэлнэ. Ингээд барилгын дизайн, дотор төлөвлөлтийг шийдэх ажлын явц үргэлжилдэг байна. Барилгын зураг төслийн хугацаа нь бол одоо объектийнхоо авар хэмжээ талбаанаас шалтгаалаад янз бүр байдаг. Энэ дээр зөв жишээлээ хэлбэл 9 давхар нэг блок орон сууцны зургийг бол
61 2 сарын хугацаанд ажлын зургийн бүрэн зурагдаж дуус байгаа. Энэс цаашлаад зөвхөн төрийн байгууллагуудаас зөвшөөрөл авах хугацаа бас тустай янз бүр байдаг. Зураг төслийн ичил кампан үүссэн цагаас үдийн хүртэл нийслэлийн томоохон барилга байгууламжийн зураг төслийг гаргасан нь тус бүр өөр өөр ингэсэн өргөнц шийдэлтэйгээр бүтээгджээ. Анхны бүтээлийн нэг болох Шинтгэл хотхны зураг төслийг 1998 онд гүйцэтгэж байсан бол эргэн хороолол, гэр хорооллын дахин төлөвлөлтийн шин толгойд төсөл, залуу зохицолбор, дипломат хороолол, орчин үеийн орон сууцны дүр төрхийг хилтгэх, Труэл, Парксайд хотхон зэрэг олон ажлыг өнгөрсөн хугацаанд хийж гүйцэтгэжээ. Барилгын салбар хүчин хэрээр манай болгосон хүчин нэмэгдэж манай компани үйл ажиллагаа өргөцсөн. Энэ чухалгаараа манай компани Монголдо одоо зураг төсөл боловсруулсан тоогоороо бол бас дээгүрт орно гэж үзэж байна. Тодорхойлбол дахин давтагдсан зургуудаа зураг төслүүдэд оруулаад 200 гаруй объект одоо барилга болж хэрэгцсэн байна өнөөдрийн байдлаар. Энэ нь манай компани ер нь хэрэгжүүлж байгаа үндсэндээ хэсэгчлэн ерөнхийдөө үндсэндээ 3 төсөл байгаа. Тэгээ хажуугаар мөн жижиг 5 хаус амны орон сууцнуудын төслийг хэрэгжүүлж байгаа үндсэнд. Энэ 3 төсөл зөв товч дурдах юм бол анагаахын шинжилгээ ухааны үндэсний сургуулийн захиалгаар тус сургуулийн шинэ кампус цогцолбрыг мөн хийж гүйцэтгэсэн байгаа. Одоогоор тус ажил нь магадлалын зур төслийн үндсэн ажил нь дусаад магадлалын шатаар яваад үндсэндээ батлуулаад одоогоор барилга хөсөлтийн ажил нь хийгдээ явж байгаа. Дараагийн төсөл маань юу гэхээр нийслэлийн захиалгаар авто худалдааны төв орчинд шинэ суурьшлийн бүсийг байгуулах энэ ажлыг мөн хийгдэж байгаа. Энэ нь болохоор тэзүү боловсруулах мөн зур төслийн ажлын шатны төрөхөд явж байгаа. Дараагийн төсөл маань хэвэл мөн энэ онд хийгдсэн стандарт property group-ийн захиалгаар шинэ толгойд орооллын хэсэгчсэн ерхий төлөвлөгөө байгаа. Ичил компани хийж бүтээсэн ажлыг үнэлсэн гавья шагнал их юм. Тодорхойлбол өнгөрсөн онд бүгд найрамдах Солонгос улсын Сөүл хотноо зохион байгуулагдсан 2015 оны 100 архитектор үзэсгэлэнд оролцож батламж хүртсэн юм. Тус компанийн барилгын салбарт өөрийн гэсэн орон цаг хэдийн эзэлж өнгөрсөн 3 жилийн хугацаанд тэрбум 200 сая төгрөгийн борлуулалтын орлоготойгоор үйл ажиллагаагаа явуулж үүнээс 120 орчим сая төгрөгийг төсөвт төвлөрүүлжээ. Зураг төслийн ижил компани байгуулагдсан цагаас хойш жил бүр улсын төсөвт татвараа тасралтгүй цаг хугацаанд төлсөөр ирсэн байгууллага юм. Харин одоо үзэгч танд барилгын зураг төслийн ижил компани өөрийн бүтээн байгуулалт хотын А зэрэглэлийн бүс үндэсний 4-р дэлгүүрийн ард байрлах сааны 35 орон сууцыг танилцуулж байна. Нийслэлийн төв зэгт барилалтай архитекторын өрмц шийдэлтэй тус сууц нь 35 айлын 6 давхар 1-ээс 3 өрөө сууц юм. Дотор заслыг захиалагчийн хүссэн өнгө төрхөөр хийж өгөхөөрөө бусад орон сууцнаас онцлогтой юм. Орчин үеийн цахилгаан шат, барилгын стандартын шаардлага хангасан материал, сантехник, цахилгаан, тохиолын холбоотуудаар тоноглогдсоо. ما
Манай сайн 35 орон сууцны байшлын хувьд хотын төв байрлалтай, төрийн ордноос 400 метрийн зайтай байрлаж байгаа. Мөн эргэн тойронд хүний өдөр тутмын амьдралын хэрэгцээ шаардлагатай төрөл бүрийн үйлчлэгийн төв байрласан байгаа. Мөн та манай орон сууцны захиалагч болсноор өөрийн хүсэл сонирхолд нийцэн дотоод цэслийг бүрдүүлж өгөх боломжтой байгаа. Бүхэлд нар тусдаг байхаар зураг төслийг шийдснээр айл өрөх бүр өглөөний нарнаас өчигийн бүрийн хүртэл байгалийн гэрлийг ашиглах боломжтой. Автомашины 22 ил зогсоол 18 дулаан зогсоолтой. Мөн хүүхдийн тоглоомын талбайг орон сууцны ард байгуулахаар төлөвлөжээ. Сааны 35 орон сууцны 1 метр квадратын мөн 2 сая 100 мянган төгрөгөөс 2 сая 200 мянган төгрөгийн ханштагаар орлуулж байна. Өлөвлөх хөрөнгийн цаг барилгын зураг төслийн анхдагч ууган компаниудын нэг мэрэгжлийн боловсон хүчтэйгээр үйл ажиллагаа явуулж буй Ичил компаниг онцлон хүргэлээ.